аяар олноон сонсох түн язгууртан дээдсийн ухаанаас ундаалж үндэсний эрхэм зүйлс итгэл үнэмшлэн бадрааж Монголон эрхэмлэн хүндэтгэж мөнх тэнгэрийн хүчин дор хөх Монгол сэрж байна. Тэлж Монгол. Язгуурын тэр Монгол сэтгэлгээ гэж байгаа. Тэгээ нүүдэлчин сэтгэлгээ гэж байгаа. Тэрийгэ барьж өндөж босхон зүй. Тэр бол хааж давтахдаггүй. Яг л тэд бүгдээрээ нүгээгүй л байхгүй юу? Тэдний бүгдээрээ дэлхийн төхөө 3 удаа тэ дахин тогтоож өнөөдөр ийм дэлхийн одоо энэ өндөр хөгжилд нүүдэлчнээр өнөөдөр хүртэл байгаа Монгол улс шиг ийм их өргөн цар хүрээтэй түүхийг тэд туулаагүй учраас тэр цар хүрээн бид нарт бол үнэхээр үндсэнтэй хэвээрээ байна гэсэн үг л дээ. Одоо бид нар өөрсдийнхөө Монгол улсыг бол одоо их сайхан түүхтэй, одоо өв соёлтой, одоо тодорхой хэмжээр хөгжиж байгаа ямар улс гэд мэдээд идэг. Олон улсын түвшинд яг манай Монгол улсыг бидэн шиг мэдж байгаа хэсэг нь тодорхойгүй. Тэрийг судалгаар тодтох ёстой. Тэгээд тэр имиж хэрэг буруу авах юм бол эсвэл бид нар энэ имижийг олон улсад бүрдүүлэх ёстой гэх тийм нэгдсэн бодлогоор бид нар тууштай ажиллах ёстой л да. Тэгжээж имижээ зөв болгоно. Альва зүйлийн хөгжих үндэс суурь амжилтанд хүрэх нөхцөл нь бол уламжлал гэж үздэг л дээ. Тэгэхээр тэр уламжлал нь биднэрт хангалттай байна. Бүр бахархмаар гайхамшигтай сайхан уламжлал байна. Мэдээлэл бол байна. Ганцхан бид нар төтгөж байгаа юм технологи байна. Тэгэхдээ технологиг бол монголчууд хийж чадчихэв нь бол бас чадчихэв. Газар нутгаа ингээд 50 жил ухаад ингээд уул уурхайн баялгаараа амьдарж байгаа 50 жилийн дараа тэр технологи өндөр технологи орё морё гэсэн яриа гадуур явж байгаа. Тэгвэл тэр бол би тэрний бол эсрэг байдаг. Монгол үндэсний хувцас чинь айгүй тийм зөндөө олон жилийн туршид нөгөө нэг боловсронгуй болж ирсэн болохоор жилийн дөрвөн улиралтай учраас хувцас маш олон тийм хувирах боломж бид нарт байдаг. Өөрт байгаа энэ өгөгдлөө их сайн ойлгох хэрэгтэй юм билээ л дээ. Тэрнээс биш энэ техникийг буюу ингээд олон хүн амтай хүнээрээ зодож чаддаг тий ийм улсыг дөөрөөж аутсорсон гэж явах ч юм уу тий. Хатуу ширүү нөхцөлийг даван туулахын тулд бол монгол хүн бол юмыг одоо хурдан сэтгэж хурдан одоо ингэж монголчлог гэж хэлдэг. Одоо тэрийг бол инновац гэж хэлсэн ч болж болохоор тийм одоо сэтгэлгээ бол Монголд хүнд маш байдаг. Соёлтой бол соёлтой, эртний өв соёлоо 1400-2000 жилээр бол ярьдаг. Тэр өнөөдөр хүртэл уламжлалцсан. Энийгээр бол бид бол бас шижир алт юм л да манай Монгол улс. Ийм амар хурдтай энэ нийгэм дотор хэрэгж монголчууд өөрөө өөрсдөө үнцнийг олж хараад энэ өв соёл руу их анхаарах нь зөв санагдчих. Солонгосын одоо улсын имижийн комисс гэж байгуулжсантай бодлоготойгоор кино бид нар мэдэн тийм ээ. Одоо Тэ Чангам гээл киноар тэр бол бас үндэсний хатар хоолны соёлыг бол маш хүчтэй одоо дэлхийд бол таниулж чадсан. Тэгэл ганц кино гаргаад киноны араас бол солонгос хоолны ресторанууд нэмэгдэх, солонгос хоолнд хүмүүс дуртай болох, одоо солонгос хоолны жинхэнэ намтыг үзэх гэж одоо японочууд бол маш их одоо солонгос руу аялдаг болсон гэж байгаа. Солонгос хоолны дамжаанууд бий болсон гэх мэтчтэй. Одоо бид нар ч гэсэн өнөөдөр цагаан сараар кимчигүй айл харахад айгу хоолж энэ ч гэсэн энэ одоо контент соёлын бодлогын үр дүнд бид нар тийм болчиход байж тийм ээ. Киноны хувьд бол бүрэн боломж байгаа. Дэлхийг эзэмддэггүй маа гэхэд манга шиг хэмжээнд донтуулдаггүй маа гэхэд тийм ээ. Ядагч байсан тодорхой өөрсдийн үзэгчтэй болоод Монгол туйлс Япон манга гэдэг шиг Монгол туйлс гэдэг нэг Google-ийн киноны жанр бий болгоод тэрэн дотроо тодорхой үзэгчдийг аваад үйлчлэх боломж байгаа. Тайван, Сингапур энэ бусад орны хөгжлийн гол онцлог нь юундаа бэ нэгэ хараад ахаар тэр улсууд энэ электроник энэ өндөр технологиг маш сайн хөгжүүлж чадчих. Одоо тэднэрт чинь зис байгалийн баялаг нөгөө бидний гаргаад байгаа зис нь алга шүү дээ. Тэгтэл биднээс судалдаж авчаад тэрийг хэдэн зуун дахин өсгөөд ийм бүтээгдэхүүн рүү зарчиж байгаа. Тэр технологи өндөр хөгжсөн Герман, Японы технологиудын компаниудыг нь тэнд ойчаад салбаруудыг нийлгэж байгаа. Тэгэхээр тэнд ямар
нөхцөл үүсгэж байгаа нэг үл тэр компаниудын ажиллах нөхцөлийг нь хангаад өгöd байгаа. Бүх талаараа урлагийн талаар, дуу хөгжим талаараа үндснийхээ одоо хэв шинжээг илүү ингэж харуулсан нь одоо илүү хүмүүсийн одоо анхаарлыг татах юм байна гэдгийг хүмүүс ер нь ойлгочод хувцас тал дээрс яг тэр нь илүү давмгай байх юм бол мэдээж өөрийнх нь улсын одоо хэрэглээнд байдаггүй те одоо бүр шинэлэг зүйлийг хүмүүс хайж байгаа учраас өөрийгөө ч таниулах тэр мөн улс үндэснээ таниулах тэр айгүй их өргөн боломж яг энэ үед бид нарт айгүй их одоо нээлттэй болж байгаа. Мэдээллийн технологийн салбар бол өөрөө бөөн боломж, маш их боломж. Энэ дунд Монгол инженер хүн бол өнөөдөр дэлхийд өнөөдөр Microsoft, Google, Facebook, Amazon дэлхийн хамгийн л одоо том Apple гэл том байгууллагуудад өнөөдөр ажиллаж чадж байна. За одоо компьютер сайенс дээр гэх юм бол алтан багна гэдэг одоо Японы KSG гэхэд өнөөдөр сервер компьютер бүтээгээд тэр нь одоо дэлхийн зах зээл дээр ингээд $4200 үнэлэгдээд явж байна. Тэгээд үндэсний хөгжмийн зэмсгийн хэмжээнд зарим хөгжмийн зэмсгүүдийг бол цэвэр Хятадаас авж байгаа үндэсний хөгжмүүдээ Хятад технологиор Хятадд үйлдвэрлэгдсэн Хятад хөгжмийг Монгол олгож өнөөдөр бид энд хөгжүүлж байгаа нь бас нөгөө талаар Хятадын соёлыг бид хөгжүүлж байна гэсэн үг. Тэгэхээр үндэсний бодлогынхаа хэмжээнд бол бид энэ үндэсний гэж үздэг бүх зүйлүүдэд эргэж харуул гадны нөлөөлтөй соёлуудыг бол ерөнхийдөө бол бид өнөөдөр бас судалгаа шинжилгээ маш сайн хийгээд тэнд нь цэг тавиа түүнийг орлуулах эртний нөөцлөлттэй өв соёлуудыг хэрэг гаргаж ирэх юм бол энэ дотор яг Монгол брэнд нэг контент асуудалж байгаа энэ дотор бас яригдана. Олон улсын хэмжээнд бол бид Монгол гэдэг нэрийг л гаргах нөхөөс биш ижил төстэй гаднаас хуулбарлсан тийм контент гаргах бол эрентэм онцлог байхгүй гэсэн үг. Одоо улс ард түмнийг хооронд нь харьцуулахдаа өнөөдөр бол бид нар ялгаагүй бүгд iPad барьж чинь, компьютер үзэж чинь, интернет холбогдож чинь энэ шин чанараар өрсөлдүүлэхэд бол дэлхийн аль ч гүрэн бол одоо ингээд цаашдаа бол улам эзлэхэн түвшинд очих болоо гэж харж байгаа байхгүй. Тэрэн дунд улсууд юугаараа ялгарх вэ гэхээр тэр баатарлаг түүхээрээ соёлоороо хоорондоо ондоошож ялгарч бахархаж одоо нэг өөрийн гэсэн байр суурьтай байж чадна. Хүүхэд бүрийн өсөл мөрөөдөлчөөс нэг супер баатрын болох л байж шүү дээ. Одоо Hollywood-ийн супер баатар одоо энэ тийм ээ. Batman, Superman-аас ахвал. Нөгөө талд нь бол Япон манганы том супер баатар байгаа Goku бас гэсэн л. Тэгэхээр Монгол баатар нь хэн байх юм бэ? Тэрийг бид нэр одоо уламжилж ирсэн тэр гисэр жангараас болоод олон сайхан тойлсуудаас бүтээж болохоор байна. Өндөр технологи гэдгийг нэг бүр холын одоо маш хол байгаа юм шиг бараг саран дээр байгаа юм шиг гэж ойлгоод байгаа байхгүй юу? 2014 оноос Японы электроникийн үйлдвэрлэл PC board дизайны KSG компанитай хамтран электрон техникийн өндөр технологийн үйлдвэрийг анх удаа Монгол улсад байгуулах санамж бичигт гарын үсэг зурсан нь өндөр технологийн үйлдвэрлэлийг Монгол улсад хөгжүүлэх түүхэн үйл явдал боллоо. Дэлхийн зах зээл дээр мөнгө осгож чадна, хөрөнгө оруулалт одоо ингээ олоод явж чадна гэж байгаа үндсэн бол өөр. Нээлттэй их гэхээр юу гэсэн үг гэхээр зүгээр дэлхий дээр бид нар программистийнхаа одоо чадварыг харуулах юм. Бидний бичсэн кодыг хүн болгон харах чадвартай, тэрийг төлбөргүй татаж аваад ашиглах боломжтой. Энэ л өнөөдөр бидний харж байгаа, хийхээр бүтээж байгаа бизнес загварчлал. Олон идея санаа хүмүүсийн гаргаж байгаа тэр судалгаа шинжилгээ, тэр авьяас чадварыг яаж эцсийн энэ одоо өртөг шингэсэн бүтээгдэхүүн болгож гаргах вэ гэдэг рүү бид нар ингэж анхаарлаа хандуулах хэрэгтэй байна. Археологийн яг хөгжмийн ботид олдуурын хувьд бол эрдээс хоёр төрлийн олдуур нь одоо Монгол улсын хэмжээнд бол байгаа. Төв аймгийн Мөнгөн мортын археологийн булшнаас олдсон ясаа мохор цэвэнд орж захирал олж байсан археологийн хүрээлэнгийн захирал дараажгаа 2008 онд олдсон Ховд аймгийн Жаргалант хайрхны Алтай ятхын их олдуур энэ хоёрыг бол бид ярина. Нэг нь 1400 жилийн төвхтэй, нөгөөх нь 2000 орчим жилийн төвхтэй ийм эртний хоёрын өв соёлыг бид ярина.
бид нар одоо BMW машин шиг юм эсвэл Samsung шиг, LG шиг, Nokia шиг брэндүүдийг хийж мэдээж болно. Тодорхой олон жилийн дараагаар чадах боломжтой ч болох байх. А гэхдээ энэ бол өөр улсад гисэн байгаа шин чанар, байгаа юм одоо техник технологи байгаа байхгүй. А тэгэхээр зөвхөн нэг өөр хинч булааслахгүй шин чанар одоо нэг одоо юм маань гэхээр нөгөө түүх соёл маань. Тэгэхээр өнөөдрийн байгаа боломж нь юу юм? Тэрэндээ тохируулаад ядаж нэг ганц ширхэг булган сүлдээ том төслөл дэлхийд гаргаад харчмаар санагдаад интерессэн. Тэгчүүл цаашаа араас нь чинь тэр явсан зам жимээр матсаар агаад тий. Эхний төсөл оройд нь гарахгүй байж магадгүй шүү дээ. Чадахгүй байж болно. Тэгэхээр дараагийнх нь тэр замаар явбал тэр гарчих байх гэж. Бид өнөөдөр ийм хяналтын камеруудыг Монголд угсарч эхэлсэн. Энэ бол 2012 оноос хойш угсарч байгаа. Тэгэхээр бид нар энэ дээр бол чадамж бололцоо байна гэдгийг бол харж байгаа. Цааш нь юу гэвэл бид нар энэ одоо эрчим хүчний агаарын шугамын мэдрэгч төхөөрөмжийг бид нар хийсэн. Тэгээ энэ төхөөрөмж бол эрчим хүчний шугам дээр уйчхад тухайн шугамд гарсан гэмтлийг илрүүлнэ. Тэгээ иймэрхүү юмыг угсраад өөрсдөө хийгээд явах боломжууд зөндөө харагдаж байна. Бизнесийн байгууллага бодит амьдрал дээр кейс болох хэрэгтэй байна. Амжилтын кейс. Ингэжээж өнөөдөр 8 настай хүүхэд ээж ааваа би мэдээлэл технологиор сурнаа. Бидний авяас чадвар одоохондоо үн цэнэгүй үнэлэгдэхгүй тэр нь өөрөө бүтээгдэхүүн болдог тийм систем байхгүй болчихсон нэг юм жижигхэн богинохон цаг хугацааг л бид нар одоо туулаад дуусж байна. Монгол контентыг ирээдүйд хийхийн тулд нэгдүгээр оюуны өмч зохиогч эрх хамгаалах энэ том салбарыг бол Монголд 100% хөгжүүлэх хэрэгтэй. Цагаан эдийн дээр анхаарад одоо Монгол бяцлаг арц гэдэг тийм ээ арц бол нэлээд ховор одоо тарг гэдээ явж идэг. Тэгэхээр би бас л жишээлээд гадаадд тарг идчихэд одоо чи тарг хизээ одоо йогурт гэж хэлчихээ йогуртыг чи хизээ идэж үзсэн бэ манай дээр идэж үзсэн үг. Үгүй манайх ч одоо бүр ингээд гэртээ бүрээд ингээд ижи аав эмээ өвөө маань бүгд хийд өө тийм үг гэл одоо жишээ нэг улсын хүмүүс бас тэгж ойлгочтой биднийг тарг идэж мэдхгүй гэж ойлгож байгаа байхгүй. Тэгэхээр энэ цагаан эдэг бол бид нар зайлшгүй хөгжүүлж одоо дэлхийд брэнд болгох ёстой. Тэрнээс гадна нэг эмийн ургамлууд, чацраган, вансан брөөдрүүд их ховор нандин, цайны ургамл төр тэрийг бүгдийг нь одоо суур судалгаатаагаар үнэхээр нотлоо тийм юм ийм сайн байдгийг гаргачаад тэрийг нь хөгжүүлээд бүтээгдэхүүн болгоод олон улсад гаргах хэрэгтэй л байна. Эрдмийн компани гэдэг их том Монголд бол зэс гаргаж байгаа цэвэр зэс. Тэр цэвэр зэсийг ашиглаад энэ хавтан хийдийг түгээд ийн хийж байгаа. Иргэний хувьд одоо дэмжих боломж нь бол одоо худалдан авалт юм да. Одоо өдөр тутам хийгддэг худалдан авалтуудыг хараад байхад бол бэлэг турсгалын худалдан авалт гэж нэг том юм байх шиг байна. Тэгэхээр энэ үндэсний бүтээлч үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүсээ дэмжиж ирээний шаазан төсөн зүйлийн нэг морч юм уу нэг хачин юмуд аваад нэгэндээ бэлгэлээд байх. Тэрний хооронд Монгол ийм бүтээлч хүмүүсийг бүтээгдэхүүнээс аваач. Төрөвч авлаа гэхэд тэгээ үндснийхээ одоо юу гэх арьс идэлүүдийг ч юм уу худалдаад авъя гэдэг тийм баг зэрэг сэтгхээс хүн болгоны одоо оюун бодол тийм сэтгхээс суучих юм бол энэ илүү ингээ хурдтай хөгжих боломжтой. Хийж байгаа бүтээж байгаа хүмүүсээ хэн дэмжих ёстой? Монгол хүмүүрэл дэмжих ёстой. Энэ бол нөгөө үндэстэн гэдэг чинь өөрөө нэг баг байх ёстой. Нөгөө солонгос хүн солонгос хоолоо иддэг тий. Нөгөө Япон бүтээгдэхүүн авдана гэдэг чинь нөгөө нэг багийн тоглолт гэдэг юм хийгээд байгаа байхгүй юу? Үндэстэн баг. Өмнөх үеийн дизайнерууд ч юм уу эсвэл өмнөх үеийн үйлдвэрлэгчдээр тэрнтэй залуу хүмүүс нь илүү хамтарч ажиллаад тэгэх юм бол илүү нөгөө хурдан нөгөө хөгжих боломжтой. Монголын одоо энэ электроник өндөр технологийн чиглэлийн салбарын мэрэгчлэлтнүүд бүх одоо энэ дээр үйлдвэрлэл хийж байгаа бүх залуучуудыг нэгдээсэй гэж хүсэж байгаа. Нэгдээд хамтраад хийвэл бидэнд бүр дэлхийн их ойрхон байна. Илүү их өөрсдийнхөө тэр гүн рүү язгуур мэдлэг ухаан руугаа тийшээ ороод тэгээд орчин үеийн технологи шинжилгээ ухаанаас мэдээж суралцаад тэгээд энэ хоёрын дундаас бидний хөгжил цэцгэл Монгол бахархал нөгөө үндэстэн баг гэдэг чинь эндээс гарч ирнэ. За ингээд бүтээлч монголчууд бид хамтдаа чаднаа.
аяар олноон сонсох түн язгууртан дээдсийн ухаанаас ундаалж үндэсний эрхэм зүйлс итгэл үнэмшлэн бадрааж Монгол нь Монголон эрхэмлэн хүндэтгэж мөнх тэнгэрийн хүчин дор хөх Монгол сэрж байна. Тэлж Монгол